За тэгээд Дэмбрэл минь манай хаалгаар яаж багтаж ингэж орж ирэв дээ? За багтаал ороод ирлээ дээ. Жижээ нь ганцаараа амьдрэх хэд сайхан амьдрэх юм ба шүү дээ. Яасан? Тим хэцүүхэн амьдралтай хүн гэж санаа яваа. Гүй гүй. Яа, нэг сүрхий таарлаа дуурдгүй юм чи хүн амтнаар дуудуулаад юу болов? Гүй энэ хүндтэй зочны чинь гэртээ нэг өрөхгүй бол болохгүй ч дээ. За цай ууж. Би нэг хоолны ай та бодотох. Өнөөдрийн сургалт давгүй их сайхан боллоо. Бид нар хамгийн гол нь англи хэл сурах сонирхолтой хүүхдүүдийн тэр хүсэл эрмэлзлийг зөв чиглүүлж өгвөл өөрсдөө жолоодох чадвартай болно шүү дээ. Харин тийм ээ. Өнөөдөр миний сэтгэл их өөтрөг байна. Яагаад гэхээр би энэ суманд анх ирээд ийм сургалт явуулах юмсан гэж боддог байсан байхгүй юу? Сугар захиралцч гэсэн би хэлжээсэн. Тэгсэн чинь та ирээл бүгдийг хийчлээ. Одоо та хоёрт сургалтын амжилтаа явуулаад төгсөгч хүүхдүүдийн донд баяр хийх хэрэгтэй байна л та. Сумын соёлын хүүхд эцэгчүүдэг цуглуулж хагаад сайхан баяр хийж болно шүү, тийм биз дээ? Харин би ч гэсэн наадах чинь бодоод л байна. Тэр тэр энэ дандаа ингэдэг юм. Хүн гой санаа хэлэхэд би бодож ирсэн гэдэг юм. Гэтэ бид нар хамгийн гол нь англи хэл хэр сайн сурснаа сумын олондоо харуулж чадвал манай гадаад талны сургалт улмал өргөжин шүү дээ. Сайн төгссөн хүүхдүүдээ ихтэй сургалт орохт нь бид хэд дэм болох хэрэгтэй байхгүй юу? Тийм, зөөтэй. Тэгвэл чи бүтээр адилхан сэтгэлийн шаргалтаа авч байгаа юм даа. Би гэрлээ тухаагүй хайрт. Харин гэрлээ надад хайргүй юм шиг байлээ. Манай гэрлээ чуг нь сайн ч хүүхэн, сайхан ч хүүхэн. Чи нэг л арга ивэн болохгүй юм аа даа. Эсвэл чамайг тоохгүй байгаа юм болов уу? Мэдгүй л дээ. Намаг их л сайн найзаа л гэж боддгоо юм шиг байна лээ. Уг нь иймэрхүү юмыг анзаармаар л юм. Тэ? Тэгвэл чамд хайргуулахгүй юу да? Хүш. Нөгөө чухал юм ярина гэдээ юу ярих юм бэ? Гэрлээ суучих бичаг төхөөлөөд гээ. Зүгээрээ зүгээр гадаа гоё юм. Би ингээ алхаа ирчих. За за. Явах ч юм уу гэрлээ? Явлаа. За сайхан амраарай. За сайхан амрцгаарай. Энэ манай гэрлээ их сайн ахын шүү. Их ухаалаг, зарчимч. Дээр нь ажилдаа их сайн. Энэ танаа нутагт чинь гэрлэг аваа суучих овсгоотой аавын хүн алах уу? За мэдхгүй юм да. Манай сумын залуучуудын нүдэн болттой явдаг юм байлгүй дээ. Тэгээд цаадах чинь хань ижлэн талын мэдгэдэггүй юм ба шүү дээ. Манай Дэмбэрл нэг болохоор гэрлээ сайн ч юм шиг, үгүй ч юм шиг бас учир нь алдахгүй юм уу? Энэ Дэмбэрл ойрд юусэн харагдахгүй. Цаадах чинь хаагур яваад байгаа юм би. Энэ Дэмбрэл ер нь гэрлээгийн бөөрөнд алдаа сууж байл болох юм байна шүү дээ. Манай Дэмбрэл чи хар багасаа хэлэх хөнгөө үлжи өссөн болохоор өөр өөрөө жоохон зүтгээд байд юм аа. Гэхдээ ч гэрлээг өгнөөс гардаггүй шүү. Хүш. Хоёлаа Дэмбрэл гэрлээ хоёрыг суулгаж гоо. За болох уу даа. Хүний амьдралыг дураараа зааж байгаа төсөлд нь гэр бүл салах юм бол чи юу төрөл хэрэгт орно шүү дээ. За за насанд хүрсэн уусад өөртөө тэгж яад болох байлгүй дээ. Тийм дээ.
Би сугарт хайртай байсан. Одоо ч гэсэн хайртай. Би сугараас хүүхдтэй олцоход ямар их баярлж исэн гэж санана. Энэ хорвоо дээр надаас өөр ач жаргалтай хүн байдгүй юм шиг л санаж явлаа. Гүчи тэгээ энэ тухайга сугар цохилт хэлсэн үү? Хэлсэн. Тэр даанч тоогоогүй. Надаас бүр цухцсан гэж боддоо. Тэр ч айтхав бив түрн тэрэнд. Охин бие зориулсан штэ. За за завшир. Нэгэн тал бит хоёр амьдарч чадахгүйгаас хойш. Би хүүхдээ. Хүүхдээ ахуулсан. Ямар үл илээтэй хорвоо гэхээр ийм байдаг байна. За давшир. Сугар цахирал ийм хүм муутайгүй юм. Цагаан цайлган зан гаргачихад үсгүй нэг ийм байдалд оруулчих явдаг. Хүн чанар алдсан нь хөш юм да. За давшир. Ер нь дэмбэрлээ. Сугар гэрлээд чиний талаар илдэв басан юм ярьдаг юм шиг байлээ. Сайн сайн байна уу? Сайн сайн байна. Сайн байна. Танай өнөө хордлогоо чингаалдаад байгаа гэсэн сүүлийн тоног хаагуур билчихсэн бай.
Улаан адны ингэрэл хэлчээгээд байгаа. Улаан адны ингэрт хортой ургамал ургадаг юм хэцэрэж яхара тэрүүгэр үлчээдэг байна. Одоо яана тэгин. Сая замаараа танай хонор ороод ирлээ л дээ. Хэдэн он шингэн алдсан байна. Майн зөвлөмж бичээд ирсэн. Энэ зөвлөмжийн дагуу арга хэмжээ авах юм бол тэгээд хончээ эдгэн дээ. Мөн 30,000 төгрөг бай. Наад чинь танай молд зөвлөгөө өгсөний төлбөр гэсэн үг. Эм тариа өгөөгүй эмчилгээ хийгээгүй гэж үү? Та наад зөвлөмжтэйгээ сайн танилцал даа. Би энэ цаасаар яах юм бэ? Та нар чинь иймэрхүү аргаар мөнгө олдог бүтгүүл хүмүүс энэ да. Та нартай та нарыг болоо л байсан. Би энэ 30,000 төгрөг ч өгч чадахгүй. Та нар бас буруу ойлгож байна да. Би танай малыг гээ тэр холоос бензин тос цаг заваа гэд ирж хахад бид нар чи бас буйны байгуулга биш шүү дээ. Өнөөдөр энэ зөвлөмжийн дагуу та нар арга хэмжээ авах юм бол тэр 30,000 төгрөг битгийл тэрнээс илүү л ашиг олно шүү дээ. Би суурын бараг зараад за овоо ашигтай байгаа. Хувиа сайн тохирцсон чинь овоо тажиггүй юм гээч. Үгүй болж дээ. Манай суугарч сайн ажиллаад байсан хүндээ ёстой гомдоохгүй юмаа өгдөг их сайн хүн байгаа юм шүү дээ. Харин тийм ээ. Та ч ойрдоо үзэгдэхгүй хаагаар яваад байгаа. Би яах вэ? Даваа самбуутай хамт хот ороод хэд хоноод ирлээ. За, тэгээ ямар ажиллаар явв да? Аа, хүүе. Чи ямар ажиллаар гээш шүү. Гэхдээ яах вэ эн чинь? Нөгөө л жаахан цагаан идэгээ хотын нэг чэнж ахынд шахдаг юм аа. Тэрийг өгөөд л ирэхгүй юу? Гэхдээ ерөөсөө тэгдэж штэ. Энэ ойрхон ойрхон хот ороод байхаар бас л унтсан баг юм аа. Дэми юм, дэми юм. Харин тийм ээ. Зүгээр суух гэхлээр өлбөрч өгчих гээд зүгтээ ажиллах гэхлээр шаталт ихтэй болчих гээд ерөөсөн болохгүй байгаа. Харин тийм ээ, тийм. Уу одоо би сая гэрлүүгээ явах зор бодлоо. Ястай нэг явсан нохо яс зуун гихчээр л юм болж байна. За яах вдэ? Хаяа нэг яваад ирвэл нэг жаах юм олох юм аа. Уу тэгэл нэмэрхгүй юм аа, нэмэрхгүй. За тэгээд ямар яст сууж ирв дээ. Би зүгээр танаа энэ дэлгүрт жаахан бараа тавьчихвал яадсан юм бэ? Ямар бараа? Яах вэ? Хоёулаа сэтгэдээсээ хувиа яар тохирцоод тэгээд нэг жаахан бараа тавиад байвал болон шүү дээ. Аа? Болноо болно. Бололгүй яах вэ? Гэхдээ та харин нууц бараа зарж намайг нэг ганц баллчих ва. Аа яашгүй та. Юу нууц бараа ирээд ийдгийм та яашгүй та. За за тохирсон шүү. За тохирсон тохирсон. За за. За хоёулаа тохирчихлоо. Би явъя та. За тэг тэг. За баяр та. Дараа ирнэ би. За баяр. Тэгвэл танай компани өөрийнхөө төлөөлөгч реклама сурталгааных нь материалтай явуулчихгүй юу? Тэ? Тэгэх юм бол би өөртөө малчтад танилцуулж болно л доо. За за. За за шүүд. Орж болох уу? За ор ор чадцалгаа. За ийшээс үү. За. За сайн байна уу? Сайн сайн. За та чи хаагуур яваад ирвэ а? Би хотод очиод нөгөө жаахан цагаан идэгээ бодлуулаад ирлээ. Хот ч их санитар байна. Нөгөө гадаадын аялж болчдын хүмүүс ч нэштэ бүгдээр хөдөөрөл цоод байдаг болсон байж тээ. Баас нэг санитар. Хотод тэр цагаан идэний таргий ч нь байж тээ. Жимистэй үзмтэй халаад амтлаад амсуудаад байдаг болчих. Тэгэхэр энэ амсан уусууд ч салахын аргагүй сайхамттай юм гээд байдаг болсон байж шүү дээ. Та тэгээд амсаж үзээд яаж хийх талаар бодож үзв үү? Төө амсаад бодоод үгүй яаж боловсруулах тухай хийх вэ гэдгийг өөртөө ч зөвлөх гэж орж ирээд байгаа шүү дээ. Би нэг бураа давгатай танилцдаг юм байна. Тэр надад ингэж хэлдэг юм байна. Та нэг удаагийн аягнууд хэрэгтэй гэж хэлсэн. За тэгэхээр ч одоо сав баглаа бол гэдэг нэг бас асуудал гарч ирэх нэ. Тэр амрах юм байна. Тэр са
сав баглаа гэж чинь хийдэг үйлдвэрийн захирлын утсыг надад нөгөө бориад байгаа чинь бичээд өгсөн шттэ. Зайл байц. Үзэт хий да. Тийм ээ. Жамбалж өгдөр гэсэн. За байц. Энэ утс нь мөө мөө. За. За захиралтай энэ хүний утсыг захиралтай нь яриад за тэгээд нэг арга бодож үзээрэй. Бүтээгээд өхийгэд бодоорой. За. Би өдөрсөн холбогдоод үзье. Тэгээд танд хариугаа илгээх үү? За тэгээрэй, тэгээрэй. Яасан сайн. За сайн байна уу чанцлага? Оо, сайн, сайн. Хаач бүр амжиглаад хотороод ирсэн баг шүү дээ. Тийм ээ, тийм хотороо жаахан цагаан идэгэ борлуулаад ирсэн. Дажгүй ээ, дажгүй, дажгүй. За за та сайн яваад ирсэн бол болоо да. Тийм, тийм. Сугра сайн над руу хотоос ярьж байна. Нөгөө Америкт суралцуулах бизнес сургалтын асуудал бүтсэн. Манай гэрлэгч их адтай охин юм аа. За ашгүй дээ. Гэрлэгч одоо бөөм баяр болно да. Бидний хэдэн сар хөөцөлц ажил ашгүй бүтлээ шүү дээ. Харин тийм. Гэхдээ замын зарлалын тал дээр талын төр төслөөс гаргаад талын манай компаниас гаргахаар болсон шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Ганц сайн ажилтнаа бид л дэмжихгүй бол өөр хэн дэмжих вэ тээ? Хөөх. Тэгээд одоо гадаадад амьдрах хэрэг болж гинүү. Үгүй ээ чанцлага. Америкт нэг сарын хугацаанд бизнес сургалтанд суугаар болсон. За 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 за. Тэгэлгүй яах вэ? Задуу хүн явж юм үзэж нүд тайдаг та. Манай бит байгаа биш юм. Ашгүй дээ. Хоёр юмэр хэр хурдан байна да. Оо, нацгаа. Аа, хурдан байна аа, хурдан байна. За, уяа сойлгоно хэр таарч өгдө. Би төрүүнээс хойш л ажиглаад байлаа л да. За. Гэхдээ миний өөрийнхөө морь уртаа баримтлалтдаг арга барил. За, тэгээ ном судраас уншсантай ажиглахад чиний орныхоо хоолыг л тааруулахгүй байна та. Яаж вэ? Гэдэг чиний хөөвөл энэ чинь ороо тавиад өглөө эрт бариад байх. За. Эцнийх байлаач гэсэн өдөрт нэгээс хоёр удаа бааж явах юм бол энэ чинь цогцсон тактаан бариад тогтсон тактаан тавьж явах хэрэгтэй юм байна. За тэгээд эцний баг байвал яах вэ? Эрт тавиал ороохон барьж гэнэз. Тэгвэл би эрт тавиад орой эрт тавиад байгаа хүн байна шүү дээ. За тэр тал руугаа л байгаа ухаа да. Тэгэхээр дараагийн сунгаа хүртэл анхаарна зү тээ. Сайн мөрдөн та. Аа, хашир дэм ч үү? Аа, тийм байна. Бөөрийн талд малын өвчин гарсан гинэ. Мөн нохоо галзуурж өгсөн гэх шиг бүдэг бадаг л мэдэрлээ. Бөөрийн талд чинь лувсан гоох байдаг шүү дээ. Аа, одоогоор тэд нар шүлхий өвчин гэж л бодоод байх шиг байна да. За тэгвэл яаралтай очиж 20 цаг тогтоож хамгаалтанд авахгүй болохгүй нь. Гэхдээ ямар ч гэсэн эхний ээлжинд онцгой байдлын газар руу мэдэгдэж
албаа тогтоох зүйт байх. Шүлхий гэдгийн тогтоосон нөхцөлд албаа ёсоор зарлая. Тэгэхгүй л энэ харахгүй шөнөр хүн амьтан өмгүүлээд явах үү. За. Бөөрийн тал чинь газар зүйн байршлын хувьд бол 30 жилийн өмнө шүлхий өвчин гарч исэн газар шээ. За. Тэгэхээр уугаа хүчний нэг вирус нустааг байх гэсэн үг. Ямар ч хэсэг хний элжинд очиж хамгаалтанд авъя. За за. Хашир дэ. Чи хүмүүсээ аваад одоо хөдөлж бай. Би үлдсэн улсуудыг аваад маргаан шөглөө араас чөврээд очие. За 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 тэгье. Харахгүй шинээр айл нүүдгэл юм байх та. Эсвэл өөр өнцгөө оторчтой болов. За тэгвэл энэ ч нэг өвчнээ голомтоос цухтаж байгаа айлууд байна. Гүн чи ловсонгой малууд. Харин тийм шиг байх юм. За сайн байна уу? За сайн байна уу? За ловсонгоо таа чи одоо хаашаа нүүж явъя лээ? А энэ шхнэл явж байна даа. Өдрийн халууныг өнгөрөөгээд л шөнө сэр хөндл нүүж ил явна даа. Ловсонгоо таа чи одоо учир байдлыг мэдхэн байж яхараа ингэж байгаа лээ. Танаа мал чөлхий өвчин гарсан гэж дуулаад хамгаалтанд авахар ирж байна. Та өнөг мэдсэрэж байгаа шөн зэр зүгтж байгаа шин нүүж байгаа юм бэ? Эйгүй мөр шүлхээ мөн ч юм уу ч юм уу намайг ур залууд нэг юм гарлаа л гэж ярьж илвэсэн. Ямар сэний дөрөв хөрөв хөлөгс юм байна. Тэгээ яга нөөж байгаа юм бэ? Бай яг одоо 20 цайрнд олон хоног 20 гэж хан хатаж өгөх нэгэл одоо хөөхтүүд шаардаа тэгэл нөөж юм. Ингиж болохгүй. Хэрв шүлхий мөн бол танай малаар дамжин энэ олон айлууд юм бол халдвар авах болно шүү дээ. Бай манайш энүүхэн данжийн санал буух юм шүү дээ. Ингиж болохгүй та. Энэ өвчин чинь бэлчээрээр болон хөрсөөр дамжи халдварладаг өвчин. Та хурдан буцахгүй л болохгүй. Бид голомтон дээр ночиж 20 цаг тогтоож энэ асуудлыг шийдэх болно. За за тэгвэл одоо буцхаас тавих. За тэг. Дан ирхэ
сугар цахирал ийм хүм утаагүй юм. Би сугараас хөөхдөд олцоход ямар их баярлж исэн гэж санана. Энэ хорвоо дээр надаас өөр аж жаргалтай хүн байдгүй юм шиг л санаж явлаа. Гадаадад айгатлаа. Хүний ихнэр болоод хүний нутгийн бэр болчихгүй юм байгаа гэж. Үгүй дээ, үгүй. Би хурдан явчаал хурдан өрөөд ирнэ. Энэ нутагт минь миний хайртай бүхэн үлдсэн болохоор нутагтаа эргэж ирэлгүй яах вэ? Тэгэлгүй яах. Гэрлээ хайц. Америк явсан шүү дээ. Сад нутгтаа